Сэмэт хано өнөөдөр юу хийнэ гэж өнөөдөр өнөөдөр бинт байраас асуух 50 асуулт бэлдсэн байгаа. Тэгээд энэ асуултуудаа байраас асуунаа уушгүй дуус. Яа тэгвэл өнөөдөр байраас би асуултнууд асууна. Тэгээд маргааш байраа надаас 50 асуулт асууна. Зя тэгвэл эхэлцгээе. Хинэр хин бэ? Намайг баярайд. Хит настай бэ? 35 настай. Ямар орд бэ? Охны орд. Хаан төрсэн бэ? Улаан Батар төрсэн. Чи хэд хэдэн ирсэн бэ? 2003 онд ирсэн. Яах гэж ирсэн бэ? Сургууль сурах гэж ирсэн. Ямар мэрэгчлэлтэй бэ? Сайкологи дэнсэж мэрэгчлэлтэй. Ямар ажил хийдэг бэ? Америкийн DXC Technology гэдэг корпорацид team leader хийдэг. Ямар өнгө төртэй вэ? Цагаан өнгө төртэй. Ямар өнгө дургу вэ? Дургу байхгүй. Ямар гэрээ ажилд дургу вэ? Гэр цэвэрлэх дургу. Өстө дургу. Гэрээ ажил гэвэл юу хийх төртэй вэ? Гэрээ ажил гэвэл гэртээ зүгээр хийчих төртэй. Хоол их нэрэд ир юм уу? Хоол гэвэл ямар хоолнд дуртай вэ? Буудсан дуртай. Гадаад хоол хийх бол хэсэн дуртай. Хамгийн сайн хийдэг хоол гэвэл ямар хоол хийдэг вэ? Зөв. Ямар кинонд дуртай вэ? Хамгийн их дуртай кино гэвэл юу вэ? Sci-fi кинонд дуртай. Sci-fi жанр кинонд дуртай. Хамгийн сүүлд үзсэн киноноос гэх юм бол Interstellar гэдэг кинонд кино их таалагдсан. Хамгийн их сонсдог дуу гэвэл юу вэ? Орчин үеийн хүмүүс их сонсдог. Сүүлийн pop талтай дуу сонсдог. Ядарч суу үедээ эсвэл зарим тохиолдолд жоохон амрах шаардлагатай байх юм бол классик ч юм уу дээр үеийн хүмүүс сонсдог. Хүндэлж явдаг хүмүүс гэвэл хин бэ? Авич, Барак, Мишель Обама. Тэгвэл Мишелийг охиныгаа тэгвэл Мишель Обамаг дээрч нэрлсэн юм уу? Үгүй ээ. Чи чичэр Мишель Обама дээрч нэрлсэн. Ямар хэлээр ярьдаг вэ? Монгол, Англи, Чех дээр. Ямар хэл нэмж сурахыг хүсдэг вэ? Герман, Япон гэдэг нэмж сурах. Очиж үзсэн орнуудаас хамгийн их таалагдсан газар юу вэ? Хаан вэ? Улс гэж болно, хот гэж болно. Грек хамгийн их таалагдсан. Хүмүүсүүд нь дотно. Хой хоолтой. Хой газар. Дүн сургуульд дуртай байсан хичээл гэвэл ямар хичээл вэ? Математик хичээл дуртай байсан. Дургүй хичээл гэвэл ямар хичээл байсан бэ? Монгол хэл. Практикт хамгийн их таалагддаг онцлог гэвэл юу вэ? Амар тайван байдал, цэвэрхэн байдгийг таалагддаг. Ээжээсээ хідүүлээ вэ? Хоёулаа дүүтэй. Тэгээд хин илүү сахилгагүй байсан бэ? Манай дүү илүү сахилгагүй. Тэгээд тэр муу юм хин сэддэг байсан бэ? Хевчлэн би шийдэж сэдээд манай дүү танаа зэглэдэг. Дуртай спорт гэвэл ямар спорт вэ? Усан сэрэг дуртай. Хамгийн их дуртай үлрэл гэвэл ямар вэ? Зуны үлрэл дуртай. Хамгийн дуртай өмсөх хувцас гэвэл юу вэ? Нөхцөл байдлаас хамаарай дайран зүйл. Ажилтай болох костюм хичээг өмсөх дуртай. Энгийн үйл бол BDF-тэй хэм хувцас өмсөх дуртай. Энэ хід бол BDF-тэй шаардлагатай. Кофе юу, цай юу? Кофе дуртай. Хамгийн их таалагддаг Google Dan кино гэвэл ямар кино вэ? Японы Spirited Away гэдэг Google Dan кино таалагддаг. Одоо цаг хугацаа буцааж болдог бол одоо 20-30 жил ч юм уу буцааж болдог бол юу хийх вэ? Юу өөрчлөх вэ? Нэмж хэлүүд илүү сурах байсан ба. Герман хэл. Тэгээ илүү их IT-ийн хичээл сурах байсан. Өөрийгөө өөрчилж байгаа. Тэгээд одоо улс төр ч юм уу одоо тийм сэтгэлтэй юу байх вэ?
Би юу 15 жилийн өмнө 20-с 30 жилийн өмнө гэвэл би 20-с 30 жил чинь таамастай байсан юм чи юу шилжүүлэх. Зүгээр одооний одоо насанда 20-с 30 жил ингээд буцаацаа өөр үед байвал одоо 2018 он биш 90-д он байвал юу хийх вэ? 90-д он гэх юм бол Монголд байсан бол үү? Аа, хувьчлалыг арай өөрө шийдэх хэрэгтэйсэн байх. Жохон байхдаа тоглоом төртэй тоглоом байсан уу? Байсан бол ямар тоглоом бэ? Машины тоглоом төртэйсэн. Их төгтөд бүхэл их төгтөд чи. Бас юу гэрийнхаа бүх гэрийнхаа бүх цахилгаан хэрэгслийг задлаа буцаж өгсөн төртэйсэн. Тэгээд хэр хэдийн эвдэлсэн бэ? Эвдэг харин зассан. Юу хийж үсхийг хүсдэг вэ? Сошиал мессеж үсхийг хүсдэг. Юнис эдэг вэ? Том Аалт Мороо Мухайтгэнс Мухайтгэнс Шинээр мэрэгчлээ сонгож болох байсан бол одоо юу хийх вэ? IT Яг IT-гэ юу? Хэмэл хамсарыг Хамгийн их түртэй үзэх түртэй гэсэн жүжигчин байгаа юу? Кинонуудын үзэгчтэй гэсэн жүжигчин. Яг нэг жүжигчин гэж байхгүй мэдээж хэрэг танагд жүжигчэд байгаа. Гэхдээ яг жүжигчнээс илүү киноны үзэгч бол санагддаг. Хамгийн дуртай олон ангит кино гэж байгаа юу? Сүүлд үзсэн кинодаас Frankie and Grace гэдэг Netflix-ийн кино таалагдсан. Хүчтэй кино. Хамгийн их аз жаргалтай үе юм уу ч гэвэл хизээ байсан бай, хизээ болсон бай. Миний охин төрчих үед хамгийн их аз жаргалтай байсан. Хамгийн их хөвжөлттэй үе юм уу ч гэвэл хизээ байсан бай. Хамгийн хинес үеийг юм бол миний охин одоо хөлд ороод эсвэл ямар ч хэлээд тэр үед их хөөрхөн байсан. Тэр үед хамгийн их хөвжөлттэй байсан. Ямар оттой болцонд орох вэ? Орох шаардлагатай ёстой, зааг орох ёстой гэвэл Jessica Alba 30 жилийн дараа 30 жилийн дараа юу хийгээд байж ийн гэж боддог вэ? Мөрөөддөг вэ? 30 жилийн дараа 70 ирэх дээр аччихсан нэртэй тоглоод 70 цагаар явж ийн гэж мөрөөддөг. Хамгийн их дуртай дарс, уух дуртай дарс гэвэл юу вэ? Pinocchio гэж цахан, цахан вино таргадаг. Хамгийн сайн эцэг юу хин бэ? Миний хэр. Жохон байхдаа ямар мэрэгчлээ болно гэж мөрөөддөг байсан бэ? Усны хэсэгч. Тэгээд жохон том болоод одоо 10 хэдэн настай байхдаа ямар мэрэгчлээ? Жүжигч. Хэдэн хүүхэдтэй болно гэж мөрөөддөг байсан бэ? Боддог уу? Ер нь одоо боддог бай. Хоёр хүүхэдтэй. Ахин хоёр тоосны хүүхэдтэй. Охиноо ямар мэрэгчлээ болосоо эсвэл болгоно гэж боддог бай. Физикч юм IT хийх болох юм бол байж штэ. Иби юм юм шил. Ямар газар очиж үсхийг хүсдэг бай. Өнөд туйлд очиж үсхийг хүсдэг. Өөрийнхөө юунд дуртай бай. Хүмсгэн. Хамгийн дуртай үнэртэй ус гэвэл ихтэй үнэртэй ус гэвэл юу вэ? Boss-ийн pure гэдэг үнэртэй ус. Байсан одоо ихтэй хийгээ болсон. Хамгийн их дуртай хувцсны брэнд гэвэл юу вэ? Ямар брэнд вэ? Хувцсны брэнд нь олчихад биш. Ямар зайгүйтэй байх нь би тэр ивтэй хэн байна хэрэг сайн таарч ингэ гэж бодчихвол. Ямар машинтай болохыг хүсдэг вэ? Tesla. Яа Tesla? Яа тэгэхээр цахилгаан машин болохоор цахилгаан энерги болохоор нөхөн их үсрээс гаргаж болох болохоор. Тэгэхээр цахилгаан машин чинь зөндөө төрлийн машин даа. Яг яагаад Tesla гэж вэ? Яг гэх юм бол Tesla ерөнхийдөө машины үйлдвэрлэлийг хөсгөж чадсан. Тийм болохоор. Хамгийн хэрэгждэг утасны аппликейшн гэвэл ямар аппликейшн вэ?
Унтаг байгаа мэт хэлж байна шүү дээ. Facebook биш аа. Facebook дээр толтой том хайр байх. Facebook. Facebook, Instagram, Pinterest. Тэвээ асуулт нь. Тэр тэвээ асуулт нь болсон гэж бодож чинь ганц хоёр асуулт илүү байсан байж магадгүй дутуу байж магадгүй үгэн бичсэн юмсан. Зия тэгээд та нар бариагаас асуух зүйл байвал бариагаас асуугаарай. Коммент нь бичээрэй. Тэгээд манай бичлэг таалагдсан бол коммент бичээрэй, лайк дараагаа, шир хийгээрэй, subscribe дараагаа. Тэгээд дараагийн бичлэгэндээ уулзъя. Баярлалаа.